Дуун дундуур дураараа ярьдаг FM 76666. Найзаа, чи өнөөдөр ямар гоё харагдаж байна. Аа, тийм байна уу, найзаа? Цочсон янзах шиг гоё нүдтэй юм бэ миний найз чинь. Харин хүмүүс тэгээд л байдаг юм, найзаа. Даль жигүүрээ дэлгэж үзүүлээч. Найзаа, яг л сахиусан тэнгэр шиг. За болноо. Гол юмаа шууд ярь. Мөнгөгүй болчиход бүр цаанаасаа сийгээд тах юм аа. Ядаж байхад аймаар мөнгөний яралт хэрэг гараад тах юм. Чи найздаа 23 сая 789 245 төгрөг зээлжих үү? Арай одоо болтол хүн амьтанд царайчилж ломбард момбард гээд яваад идэх юм биш үсттэй. Тийштэй царай алдаад явж шít. Та хоёр чинь арай хаан банкны. За чи болноо. Би хэлээд л байж юм. Зээл гэсэн хэсэг дээр нь дараад харах юм бол 100 мянгаас 30 сая төгрөгийн цалингийн зээл авч болно. Хадгаламжтай гэж өнгөрдөг эрүүл Монгол хүн та. Хадгаламжаа барьцаалаад ч зээл авч болно. Зээл авах талаар түр мэдлэггүй болохоор зээл мээл төлөхийг бүр ч мэдэхгүй байгаа байх. За, аан гээ, уун гэж. Аа, хм. За, зээлээ төлөхдөө зээл цэс рүү орохоор чинь зээлийн төлбөр хэсэгчилж төлөх гээд байгаа. Та зээлээ хэсэгчилж төлнө. Эсвэл банкны ATM, киоск машин дээр төлж болно. За, ингээд хэлсээр байхад лавлах мавлах руу залгаад мунгинад байв та. Болохгүй бол сайт руу нь ороод хар. Алхам алхмаар нь заасан байгаа. Өө, ямар амархан бас гоё үйлчилгээ вэ найзаа. Баярлалаа. За, тэгээд залуу хүн нойр хоол гар утсандаа сайн байхад болно доо найзаа. Болно доо болно. Дуун дундуур дураараа ярьдаг FM 76666.